За бүгдний өдрийн мэндүргээ. Photoshop програмын 3 дугаар хичээл эхэлж байна. Энэ удаагийн хичээлэр хэдүүлээ Photoshop програмын хэрэглүүр буюу tools дээрээсээ crop tool, за eyedropper, за frame гэсэн tool-уудыг хэрэглэхийг нь мэдэж авах нь. За, tool-ийг хэрэглэж үзэх юм бид нэрт Photoshop програм дээр зураг нээсэн байх шаардлагатай. За, file зэсгнээсээ open гэсэн командыг аваад сонгосон зургаас аваад open тавьчихдаг. За, зураг маань орчихсон. За, өнөөдөр бидний үзэх гэж байгаа эхний төл нь crop гэсэн төл байна. За, crop гэсэн төлийн зөвлөлт нь бол бид нэр зураг дээрээс тодорхой нэг хэсгийг сонгож аваад crop-лох, хасах тийм үйлдэл үүсдэг гэдэг. За, crop гэсэн төл маань keyboard-ын дээрээс C гэсэн гарын төвчтэй байж байгаа. C. За, сонгосон зураг дээрээс тодорхой нэг хэсгийг crop-оро төлөө авч аваад хүрээлээд, за, бидний түүлийн тохируулга буюу options гэсэн хэсэгтэр хийсэн үйлдэлийг зөвшөөрөх болон цуцлах гэсэн хоёр сонголт байж байна. За, keyboard дээрээс enter гэсэн давчыг дарах юм бол үйл командыг дуусгах, эсвэл esc гэсэн давчыг даруул командыг цуцлах гэсэн хоёр сонголттой байж байна. За, бид нар командыг дуусгах гэж байгаа учраас enter гэсэн давчыг дарлаа. За, crop tool маань ийм зөрүүлэлттэй байна. За, crop tool-ээр дан ганц зураг дээрээс хасах үйлдэл хийхээс гадна бид нэр ажлын төлбөрийг сунгаж томруулах үйлийг бас давхар хийх боломжтой байдаг. За, C-үсгэн дээр заж crop tool авлаа. За, миний хийж байгаа ажлын төлбөр надад багтаад байна гэх юм бол би дээш нь сунгаж уулж гээ. За, доош нь баруун зүүн дээш нь хэр хэмжээтэй зай бидэрт нэмэлтэр хэрэгтэй байгаа гэдгийг талбайгаас сонгосон бол бид нэр команд дуусах буюу enter тавьчих дарчих гэсэн. За, crop tool дээр өөрө харьцаа зурхаас гадна бид нэр тодорхой харьцаануудыг тохируулга хэсгээр нь заагаад өгчөж болдог. За, цэд зураг бид нэр хийж л ихэд цэд зургийн стандарт хамгийн түгээмэл хэмжээ болох 3-ийг харьцах нь 4 гэдэг хэмжээг өгдөг юм. За, тэгээ энэ дээрээ харьцаагаа хадгалаад цэд зургийг бэлдээд авчих юм уу. За, команда дуусгах буюу enter тавьчих. За, control z дараад үйлчлээ буцаач. За, crop tool-ийн зөрүүлэлт нь ийм байна. За, тэгвэл түүл болгоны цааталт нь баруун доод буулсандаа жижиг цагаан сумтай байвал энэ түүл маань цаанаа дахиад сонголттой байдгаа гэдэг бид өмнөх хичээл дээр ярьсан байгаа. За, тэгвэл crop tool дээр би маус хоёроо дарах юм бол цааталт нь perspective crop гэсэн дараагийн сонголт байж байна. За, perspective crop гэдэг нь бас ялгаагүй crop гэсэн төлөвтэй ижилхэн үүрэг гүйцэтгэдэг. За, гэхдээ perspective гэхээрээ бид нэр аслалттай байгаа зүйлийг crop хийх боломжтой байдаг. За, жишээ болгож нэг billboard самбарын зураг оруулж ирлээ. За, тэгвэл энэ самбар маань өөрөө аслалттай байрлалд биднэрт харагдаж байгаа. Тэгвэл perspective crop гэсэн төлөвийн тусламжтайгаар бид нэгийг их зурдаас нь харах боломжтой гэдэг байна. За, perspective crop-ороо дөрвөн булсангийн самбар дээр зэрэгцүүлж тааруулаад бид нар команд дуусгах буюу enter тавьчаад дарвал самбарыг урдаас нь их зурдаас нь харж чадчих гэсэн. За, өөр нэг жишээн дээр дахиад энийг туршаад үзье. За, энэ аслалттай байрлалд авцсан номны хавц байна. За, хавцаа оруулж ирлээ. Perspective crop гэсэн төвлөрөө би хавцаа дөрвөн булсангийн тааруулсаа. За, команда дуусгах буюу enter тавьч. За, тэгвэл номоо бид нэр их зурдаас нь харж чадчих гэсэн. За, perspective crop-ийн зөрүүлэлт нь энэ байна. За, энэ түүлийн цааталт нь slice tool болон slice select гэсэн хоёр түүл мэд. За, энэ бол яг Photoshop програм дээр зураг засварлах ч юм уу эсвэл постэр сурталчилгааны материалын загвар дизайн гаргахад бидэрт бол хэрэглэгддэггүй төвлөрсөн байж байгаа. За, энийг зөвлөлтөөр нь веб дизайнерууд маш их ашигладаг ийм төвл. За, энэ маань ямар утгатай вэ? Би зураг дээрээс slice буюу энэ төвлийн тусламжтайгаар олон жижиг хэсэгт хувааж болдог төвлийн тусламжтай. За, гаргасан веб дизайнач юм уу
олон жижиг хэсэгт хуваалаа. За дараагийн шат руу шилжүүлэх буюу вебиг маань код бичиж програмчлагдах хүмүүс бид нар шилжүүлэхдээ файл гэсэн цэсрүү ороод экспорт, за save for web гэсэн сонголтыг хийх юм бол вебэд зөвлөсөн байдлаар хадгалдаг. За ийм зөвлөлттэй түл өгөх нь slice маань selected түл гэдэг нь болохоор энэ сонгос хуваасан байгаа slice-уудаа бид нэг нэгээр нь сонгох боломжтой байдаг. За сонгосныхоо дараагаар энийхээ хэмжээг нь өөрчлөлтөг юм уу? Хитрээ том хуваацсан байл тэр хуваагла жижигрүүлэх, жижигхэн хуваагдсан зүйл ах юм бол тэр хэсгээ томруулах ч юм ийм зөрүлттэй хоёр төрөл. За яг бото зураг засварлах болон сурчлагын материал бэлтгэхэд бидэрт шаардлагатай төвлөл бол биш байна. За сонгосон слайсаар хуваацсан байгаа хэсгүүдийг бүгдээрээ delete гэсэн товч дарах юм бол устгах боломжтой байж байгаа. За энэ төлөвлөд нос. За дараа нь BEM төлөв гэж орчирч байна. За энэ 2019 гэдэг хуулбараас шинээр орж ирсэн төлөв гэж байгаа. BEM төлөв маань. За энэ төлөвийг хэдүүлээ турш үзэхин тулд надад нэг шинэ ажлын төлбөр үсгий. Бүгдээрээ зураг нээх биш шинээр ажлын төлбөр үсгэж. За 1000-ыг ярьцгаа 1000 гэсэн пикселтэй resolution-ийн 72-оор. За create. За үсгэсэн байгаа шинэ ажлын төлбөр дээрээ би одоо frame гэсэн төлөвлөрээ нэгтгэж шинцэг. За энэ ellipse зураг гэж байгаа нь бид энэ дээр тохируулга дээр нь ellipse сонгоцсон мөн учраас за тэгвэл тэгш шинцэгтийг сонголоо. Тэгш шинцэгтийг зурлаа. За одоо frame tool рүүгээ бид нар зураг оруулж ирээд дотор нь байрлуулчих болчих гэсэн. Frame tool маань бид нар Photoshop програм руу зөвхөн зураг чирж оруулж ирэхээс арай өөр үр дүн бид нарт үзүүлж байгаа гэсэн. Photoshop програм руу зураг оруулж ирүүл энэ маань за frame буюу энэ layer-ийг сонгоцсон байгаа учраас бидний frame руу шууд ороод байна. За сонглоо. Тусад нь оруулж ирүүл. Ажлын төлбөрт маань таарсан хэмжээтэй ингэж орж ирдэг бол frame гэдэг зүйлийг бид нар эхлээд зураад өгцөн байгаа тохиолдолд бол яг бидний зурсан хүрээн дотор хязгаарлагдж орж ирж байгаа гэсэн. За ellipse буюу зөөвөн дүрс хэдүүлээ зураад үзье. За дахиад зураг сонглоо. Оруулж ирлээ. За миний зурсан дүрсэн дотор зураг маань багтж харагдчихэ гэсэн. За frame төлөхийн layer-ийг устгая гэвэл төлөө layer гэсэн панел дээрээс layer-ийг сонгож аваад delete гэсэн тавчийг дарахад хангалттай. За энэ дээр тэгш өнцөгт бишээ, зөөвөн дүрс бишээ, яг зөв дүрс зур яг хэмээн хэлэвэл shift гэсэн тавчийг ашиглах юм бол яг квадрат дүрс. За зөөвөн биш яг дугуй зөв дугуй дүрс зур наах юм бол ялгаагүй shift-ийг дарлаа. Зөв дугуй дүрс зурдаг юм. За frame төлнө ийм зөрүлттэй төлөх юм. За бид нар нэг брошюр ч юм уу танилцуулгын материал бэлтжилээ гэхэд бид нар зураг нь бэлэн байхгүй байгаа тохиол зургийнхаа зааг фрейм түлхийг ашиглаад бас аваад үлчих боломжтой. За ийм хэмжээтэй зураг энд байрлалнаа. Дараа нь зураг нь ирсний дараагаар би энэ фрейм гэсэн түл рүүгээ зургаа сонгоод оруулчих боломжтой гэж байна. За фрейм түлхийг зөөе гэх юм бол дээр нь хоёр даруул хүрээгрээ цэнхэр өнгөтэй болж хувирч байгаа. За энэ маань фрейм түлхийг бид нар нас цааш нь хөдлөх боломжтой. За ингээд цэнхэр болж итгэвчээгүй байгаа тохиолдолд бол бид нэр зургийн зөөж байгаа гэсэн үг. Дотор нь багтсан зургийг. За тэгвэл фрейм гэсэн зүйлийн зөөхийн тулд дээр нь хоёр дарж болно. За өөрөөр бол layer гэсэн хэсэг дээр бидний зурсан фрейм энд харагдчих. Хойтолт нь биднэрт зураг харагдчих гэсэн. За тэгвэл фреймээ сонглоо. Энийг зөөх болно шүү дээ. Зурга хэрвээ бид нэр зөөнө гэх юм бол зураг дээрээ дараад зургаас зөвчнө гэсэн. За зургаа томруулж жижигрүүлэх юм бол бид нэрт show transform control гэсэн сонголт байж гэн. Энийг итвэхчүүллээ. За зургийг жигд харьцаатай бид нэрт татахын тулд shift гэсэн тавчийг ашигладаг үү тийм. За энэ дээр харьцаа алдагдаад байгаа нь бидний 2019 оноос хойших бүх хувилбар дээр shift гэдэг тавч ашиглахтаа байцсан байна гэсэн. За дугаар команда дуусхын тулд enter гэсэн тавчийг дарлаа. Frame зөвл. За эргэн тойронд нь тэгээ бусад текст бичвэр материалууд ач юм ингээд өрөөд явах боломжтой байна. За дараагийн бидний үзэх төлөв бол eyedropper гэсэн төлөв гэж байна. За eyedropper нэг сорвуулдаг чимхүр шиг хэлбэртэй төлөв гэж байна.
За энэ маань бидний сонгосон өнгийг биднэрт соруулж авах үйлдэлийг үзүүлдэг. За энэ зураг дээрс чинь надад энэ малгаан дээр байгаа улаан өнгө хэрэгтэй байна. Би энэ улаан өнгөөр дараагийн текстдээ ч юм уу бичнэ гэх юм бол бид нар энэ улаан өнгийг өнгө сонгох хэсэг дээрээсээ яг зөв байдлаар сонгох бол баг зэрэг хүндрэлтэй байдаг. Ойролцоогоор ч юм уу сонгох боломжтой. За тэгвэл энэ хүндрэлийг л байхгүй болгохын тулд бид нарт айдропер гэсэн төлөв маань байж. Айдропер төлөвийг авлаа. Малгаан дээрээс өнгийг сонгосоо. За энэ дээр бид нарт цинхэр бол улаан гэсэн хоёр өнгө харуулж байна. За энэ ямар учиртай гэхээр бид нэрт foreground color гэсэн өнгө сонгох цонхн дээр өмнө ямар өнгө байсныг дооталт нь харуулж байгаа гэсэн. За би энэ дээр ногоон өнгө сонгочихъя. Одоо бид нэрт ногоон өнгө байна. Малгаан дээр дарж байгаа улаан өнгөө сонглоо. Тэгвэл бидний өмнө сонгосон байсан ногоон өнгө маань дооталт нь харагдаад шинээр сонгож байгаа өнгө маань дээд хэсэгт нь харагдаж байна гэсэн үг. За eyedropper төгөл. За ингээд өнгөөс оруулаад авсны дараагаар би текстдээ бичиж болно эсвэл өөр зурх зөрүүлэлтэд түл авж байгаа тэр өнгөөрөө зурх боломжтой гэсэн. За eyedropper гэдэг маань A9-ын дээр үүд авлаа. За энэ дээр тайцаа ажиглсан баг. Биний өмнө улаан өнгө байсан дараа нь цэнхэр өнгө сонгогдож. За brush гэсэн зурдаг түл аваа зурх боломжтой байх нь. Eyedropper. За eyedropper түлийн энэ options буюу тохируулга хэсэг нь бол маш энгийн ойлгомжтой байдаг. За all layers гэх юм бол бид надад хідэн layer үн бүх layer дээрээс өнгийг сонгох боломжтой. За сумын доош нь болох юм бол хід хідэн сонголт байж гэн. За энд хамгийн ихний сонголт нь бол зөвхөн сонгогдсон layer дээрээс л өнгө соруулна гэсэн. Зөвхөн сонгогдсон layer дээрээс. 10 layer төвлөхөд 10 layer-ээс 1 layer сонгогдсон байвал зөвхөн тэр layer дээр ямар өнгөнүүд байна тэндээс соруулж авах боломжтой гэсэн. За энийг өөрчлөөд авах ер нь бараг шаардлагагүй. All layers гэдэг сонголт нэрээ байж хахад л болно гэсэн. За энд урталт нь 3, 5, 11 гэх өөр сонголтууд байж. Энэ ямар учиртай гэхээр бид нар зургийг томруулаад авах юм бол зураг маань эцсдээ нёгийг харьцах 1 пиксел гэсэн хэмжээнд хуваагдж орж ирж байгаа. За тэгвэл point sample гэдгийг сонгосон байвал бидний 1 пиксел дээрээс өнгийг соруулж авч чинь гэсэн. 1 пиксел дээрээс. За 3 3 гэдгийг сонгоод авчих юм бол хаашаашаа 3-ыг харьцах 3 гэсэн пикселийн өнгөнүүдээс холиод дундаас нь өнгө соруулж авдаг гэсэн. За энэ үгээрэл ялгаатай байх нь. За буцаагаад point sample болгоч. За энэ дээр магадгүй та хэдийн eyedropper гэсэн түүлийн дүрсэн байгаад ихэр өнгө сонгох жоохон төвхтэй гэж бодог. Яг аль өнгийг түүл маань аль хэсгээрээ соруулж аваад байгаа юм бэ гэдэг нь ойлгомжгүй. Түүл хэдүүлэг keyboard-нөөс caps lock гэсэн товчийг дарахаар түүлийн хэлбэр нь өөрчлөгддөг. За тэгвэл энэ хэлбрээр бид нэр яг сонгох гэсэн өнгөө онч сонгож чадна гэсэн үг. За ингэсний дараагаар буцаага caps lock гэсэн товчоо дарахгүй бол бидний бусад түүлүүд маань хэлбэр нь ялгаагүй өөр болоод харагддаг гэсэн. За бидний өмнөх хичээлд үзсэн лайсо гэдэг түүх маань шинэ ингэж харагддаг байтал caps lock дарчих юм бол зүгээр юм чагт буюу нэмэгт тэмдэг шиг. Hook selection гэдэг түүх маань дугуй төвстэй харагддаг гэсэн бол caps lock дарчих юм бол яг нэмэгт тэмдэгтэй л харагдана гэсэн. За тэгэхээр энэ түүлүүд бүгдээрээ яг адилхан нэг төрлөөр харагдаад ах юм бол бид нар хамгийн түрүүнд caps lock гэдэг товч дарагдсан байна уу юм гэдгийг шалгах нь зүйтэй байх нь. За би caps lock-о буцаад орлоо. За eyedropper гэсэн түүл маань цааталтаа дахиад хэд хэдэн төрлийн түүлүүдийг өөрөөр агуулж байна. За 3D материал eyedropper түүл гэдэг нь одоохондоо бидэрт 3D материал гэдэг зүйл Photoshop програм дээр орж ирээгүй байгаа учраас энийг алгасаад явчихъя. За color simpler гэсэн түүл гэж байна. За color simpler гэдэг маань eyedropper түүлтэй адилхан боловч бидний өнгө сонгодог энэ цонх руу нэмж өгдөг байгаа өнгийг харин биднэрт олон өнгийг тэмдэглэх боломж өгдөг. За энэ дээрээс би цэнхэр өнгөн дээр нэг дарчих юм бол нэг гэсэн цэг надад үүсгээд өгсөн гэсэн. За бидний панел байрладаг дэлгэцийн баруун гар талд info гэсэн цонх өөрөө автомат нэгдэд ороод ирсэн. За хамгийн ихэнд чагт 1 гэсэн сонголт дээр RGB буюу бидний дэлгэцээр хардаг өнгөний код хэсэг дээр
тэмдэглэгээ үүссэн гэсэн. За энэ маань өнгөний код гэсэн үг байна гэдэг. За улаан өнгөтэй молгоон дээр би дахиад нэг дарах юм бол 2 гэсэн цэг бид нэрт үүслээ. Info хэсэг рүүгээ очиод дарах юм бол чагт 2 гэсэн өнгөний код бид нэрт тэмдэглээд өгсөн. За юм модулийнхаа хэдүүлэг хувцсан дээр очиод цэнхэр өнгөн дээр нь дарах юм бол чагт 3 гэсэн өнгөний сонголт бид нэрт нэмэгдээд ороод ирсэн гэсэн үг байна. За энэ цэг буруу газар бид нэр үүсчлээ хэмэл цэгийг дээр нь дарж байгаа зөөх боломжтой байдаг. За бүр устгая хэмэл цэг дээрээ маус өрөө дарах юм бол delete гэсэн сонголт байж байгаа. За олон цэг үүсгчээд бүгдийн нэг дор устгая хэмэл бидний энэ тохируулга хэсгээр clear all гэсэн сонголт байж байна. За эсвэл alt гэсэн тавчаа дарж агаад устгая гэсэн цэг дээрээ маусараа нэг удаа дарчдаг. Alt-аа дарж агаад маус нэг. За тэгвэл бид нэг цэгүүдийг арилгах боломжтой байж байгаа. За color simpler гэсэн энэ түүлээр бид нар сорулж тэмдэглэж авсан энэ өнгүүдийн өнгөний кодыг хаана ашиглах вэ гэвэл бид нар өнгө сонгох гэсэн энэ цонхоо нээгээд за энэ дээр бидний RGB гэсэн өнгөний сонголт энд байж байна. За арта тон утга солих боломжтой. За тэгвэл миний нэг гэсэн цэг маань улаан өнгийн малгаан дээр тэмдэглэгдсэн байгаа учраас харгалзах тон утгуудыг бид нар өөрчлөх юм бол өнгө сонгох хэсэг дээр улаан өнгийг сонгож авч ашиглаж чадна гэсэн. За 170 дээр R буюу red өнгөн 170 байна. Green гэдэг ногоон өнгөн 51. За B буюу blue гэсэн өнгөн 57. За тэгвэл нэг гэсэн цэг дээр байгаа өнгийг бид нэндээс color сонгоод авцгаа гэсэн үг. За энэ дээр өнгө сонгох хэсэг дээр маань code тон утга бичих хэд хэдэн сонголтууд байж байна. За бидний RGB буюу дэлгэцийн өнгө гэж байна. За CMYK буюу smoke гэсэн хэвлэлийн өнгөний код маань энд байж байна. За энд тоо үсэг нийлсэн 6 оронтой тоо байдаг нь hex color гэж байна. За энэ өнгөний кодны талаар хэлүүлээ дараа дараагийн хичээлдэр илүү дэлгэрэнгүй үзэх учраас өнөртөө ингэ гаргачих. За сонгох өнгө зөв сонгогдсон байна гэж хэлүүлээ. Окей дарчих гэсэн. За color simpler түүлийн юм зэрэгтэй. За color simpler гэсэн энэ түүлийн дараа нь ruler гэсэн түүл үүж. За ruler түүл маань зөрүүлэлт нь юу вэ гэвэл ямар нэгэн зүйлийн уртыг, өндрийг, за хэмжээг нь тодорхойлох. За урт өргөн хэмжээ тодорхойлохоос гадна өнцөг бас тодорхойлох боломжтой байдаг. За тэгвэл өнцгийг яаж тодорхойлдог вэ гэдгийг хэдүүлээ. Өөр зургийн дээр жишээ болгоод үзье. За надад нэг юм мисчөө онгоцны зураг байна. За open хийчи. За зурга баг зэрэг томруулаад за энэ онгоцт маань тодорхой хэмжээний хазаалттай буюу өнцгөр далицсан нисж байна. Тэгвэл хэдүүлээ нэгтлийн далавчнаас нь нөгөө талын далавч хүртэл нь рулер түлэр татлаа. За энэ дээр өнцгөр хазаацсан байгаа бидний онгоцыг x тэнхлэгийн дагуу буюу хэвтээ тэнхлэгийн дагуу зэрэгцүүлээд ирчихдэг гэж. Straighten layer гэдгийг дарлаа. Бидний зураг маань хэвтээ тэнхлэгийн дагуудаа зэрэгцээд ирсэн гэсэн үг шээ. За рулер түлэн зөвлөлтийг бид нар өнцгийг тодорхой хэмжээний өнцгөр далицсан байгаа бол тэрийг хэвтээ тэнхлэгийн дагууд нь зэрэгцүүлэхэд ашиглаж болдог. За ямар нэгэн зүйлийн уртыг хэмжихэд бол тэр бүр ашиглаад байдгүй юм төлөвлөж байна. За бидэрт Photoshop програм дээр энэ рулерээс илүү чухал шаардлагатай нэг рулер байдаг. За тэр нь хаана байдаг вэ гэвэл view гэсэн зэс рүү орох юм бол энэ дотор rulers гэсэн сонголт байна. За гарын утга нь control R гэсэн төвчтэй. За би дарцсан байгаа учраас миний гараад ирцэн байна гэсэн. Control R-ыг дахиад дарчих юм бол харагдгаа чинь control R-ыг даруул гараад ирлээ. За move гэсэн дүүлээ авч байгаа хэдүүлээ энэ за энэ ruler маань ямар үр дүн бид нарт үзүүлдэг юм бэ гэдэг хэдүүлээ мэдээд авъя. За ruler дээр ruler гэсэн энэ хэсэг дээр mouse хоёроо дарах юм бол энд хэмжих нэг ч нэвч. За pixel инч сантиметр гэх мэтлэн тэгвэл бүгд тэрэ өөрийн мэддэг хэмжээ рүүгээ ruler-ыг шилжүүллээ. За энэ дээр зургийн зүүн дээд болон буюу тэг гэсэн цэгээс рулер эхэлж чинь гэсэн. За бүгдээ энэ тэг гэсэн цэгийг эхлэх газрыг өөрчилж бас болдог. За тэгвэл одоо тэг гэсэн цэг маань энд байрлаж чинь гэсэн. За эхэндээ байлгая гэх юм бол буцаагаад энэ цэг дээр авчраад эхлүүлчихэж гэсэн.
За энэ зургийн нийт хэдүүлээ хэмжээг нь төлөвлөрийн тусламжтайгаар бас харах боломжтой байна. За тэг 5 10 гих мэтчил явсаар хагаад 125 мм буюу 12 см-ийн урттай зураг гэж байна. За өндөр нь бол 8.5 см гэдэг юм. За өөрөөр бас энэ рулер дээрээс бид нар тослох шугам гэдэг зүйлийг гаргаж ирж ашиглаж болдог. Бид нар түрүүн рулер дээр маус 2-оо дарсан бол энэ удаа маус 1-ээ дараад дарсан чигээрээ чирэх үйлдэл хийнэ. За рулер дээрээс бид нар нэг тослох шугам гаргаж ирээд эндээ байршлуулчих. За тослох шугам нь ямар зориултай вэ? Бид нар тослох шугамын тусламжтайгаар төлөвлөлт хийж болдог. За эн дээр текст байрлууллаа гэвэл зөвхөн энэ хоорондолт бидний текст багтчих ёстой гэдэг ч юм уу гэх юм. Иймэрхүү байдлаар. За дараа нь жижиг текст гарч энд нь гарчхийн бичээ доотлолт нь яг үндсэн жижиг текстийн бичнээ хэмэл мэдүүлээ. За захаасаа ийм зайтай онгоцсондоо хөрөхгүй энэ зайнд л бид нар тексттэй багтааж бичнэ гэдэг ч юм уу иймэрхүү байдлаар. За ингээ маш олон рулер татаад гаргаад ирчихэр бид нар яг үндсэн хийж байгаа ажлаа харахаар нүдэнд бас жоохон төвхтэй өгдөж магадгүй. Тэгвэл бид нар энэ хэсгийг түр харахгүй болгож болдог. За V гэсэн цэсрүүг оруулал бид нар тэнд extras гэсэн сонголт өгч ин control H гэсэн гарын төвчтэй. За control-ыг H-тэй даруул бидний рулер харагдхаа очиж байгаа гэсэн. За хэрэгцээнд гарсаа дахин нөгөөдгөө гаргаж ирье гэх юм бол бид нар дахиад control H гэсэн төвчийг дарчиж байгаа гэсэн. За цэнхэр өнгөн дээр бид нар цэнхэр өнгийн рулер татаад байвал нүдэнд бас сайн ялгагдаж өгөхгүй л энийхээ өнгийг бас бид нар өөрчилчих боломжтой гэдэг. Тэгхийн тулд edit гэсэн зэс рүү орвол за хамгийн дотор нь preference гэсэн сонголт байж гэн. Ийшээ орвол бид нар за unit and rulers гэсэн сонголт байж гэн. Ийшээ орвол бид нарт өнгөний сонголт за энэ дотор биш guide and grid гэдэг дотор байх хэвээр байна. За guide and grid гэсэн сонголт руу орлоо. За бид нарт cyan буюу энд цэнхэр өнгө сонгогдсон байгаа учраас ажлын хэлбэр төр цэнхэрээр харагдчихсэн. Тэгвэл энэ дээр дарах юм бол өөр төрлийн өнгөнүүдээс сонгож зураг дээрээс илүү тод харагдах боломжтой өнгийг сонгож авдаг юм. За эсвэл энэ дотор яг надад таалагдах өнгө байхгүй байх юм хэлээдлээ хойдлтанд байгаа өнгөний дөрвөлжин дээр дарчгаад өөрийн хүссэн өнгөө сонгоод ашиглах боломжтой байдаг юм. За иймэрхүү байдлаар рүүлрээ бид нар тохируулж болгоно. За энэ рүүлрийг цөөхөн байгаа тохиолдолд хэдүүлээ нэг нэгээр нь ингээд буцаагаад авсан газар л өгчөж бол. За маш олон рүүлэртэй байх юм бол бид нар тэр болгоныг буцааж хурааны юу нэлээд их ажил хийх шаардлагатай болж байгаа. За тэгвэл нэг мөсөн байхгүй болгоё юм бэл хэдүүлээ V гэсэн цэсрэг орвол энэ дотор за clear гайд гэсэн сонголт чинь clear guides гэсэн. За энийг тарчих юм бол бидний рүүлэр байх болчих гэсэн. Бүр нэг мөс хэдүүлээ арилгацсан гэсэн. Нөгөө control H-ээр түр харах болон болох гэдэг командаас өөр байх нь. За бидний түүл дээр бид рүүлрээс илүү чухал шаардлагатайгаа бол энэ рүүлэр бидэрт хэрэглэгддэг байх нь. За рүүлэр гэсэн түүлийн дараа нөт гэсэн түүл чинь. За нөт түүл маань эсвэл тэмдэглэл бичих зөвлөлтөд тийм л төлөж байгаа. За бүгд энд дээрээс энэ зураг руу шилжиж ороод за энэ дээр жишээ нь би хинэгэнд зураг шилжүүлээ засварлуулъя гэх юм бол би Photoshop програм дээр тэмдэглэл бичиж болох нь. За малгайн дээр нэг дарлаа нөт үүссэн бидний энд нөт гэсэн панел ороод ирсэн. Энэ дээр нь хэдүүлээ малгайны өнгийг нь өөрчлөх гэдэг юм уу. За камерын дуран дээр нь тусгалыг өөрчлөх. За нэмэгтэйгийнхаа нэгтлийн ядмар хүн дээр нь нэг дарж байгаа тиймд нь бөөгж зөвлөгөх гэдэг юм уу. За ингээд тэмдэглэл бичсний дараагаар би энэ файлаа бусдад шилжүүлсний дараагаар нөгөө маань зургийг маань нээж үзээд нөт дээр нь хоёр удаа дараад за энэ дээр малгааны өнгийг өөрчлөсөн юм байна. За хэдүүлээ арталт нь бүр өнгийг бичээд өгчч болно. За ногоон өнгөөр гэдэг ч юм уу. За eyedropper гэсэн түүлээ хэдүүлээ ашиглаж байгаад бүр ногоон өнгөнийх нь кодын хамтд нь явуулсан ч болно.
За, color sampler гэсэн түвэл дээр дараад модны мөчрний ногоон дээр дарлаа. За, тэгвэл чагт 3 гэдэгт бидний RGB гэсэн дээр код нь ороод ирж байна. R дээр нь 68, green 126, blue 114 гэдэг юм. За, ингээд кодыг нөхцсөн байхад бол тэр хүн оо малгайг нь энэ өнгөний color солигсон юм байна гэдэг юм илүү ойлгомжтой байж болно. За, нөөтүүдийг устгах юм бол дээр нь mouse аваад ирэх юм бол delete гэсэн сонголт байж гэн. За, бүгдийг нь устгах гэсэн сонголт бас байж гэн. За, эсвэл тохируулга сетер clear all буюу бүгдийг нь устгах цэвэрлэх гэсэн. За, би сая color sampler-ийн clear all-ыг дарсан байна. Note гэсэн төлөө авлаа. Clear all. За, бүгдийг нь устгал. За, ийм зөрүлттэй байна. За, дараа нь count tool гэж байна. Count tool. За, энэ tool маань ямар зөрүлттэй вэ? Зүгээр юмыг тоолох зөрүлттэй. За, тэрнээс бол зураг засварлахад ч юм уу дизайны ажил гүйцэтгэхэд шаардлагатай тийм чухал tool бол биш. За, хэдүүлээ энэ дээрээс жишээ. За, энэ эмхтэйгийн өмссөн цамцан дээр хідэн товч байна гэдэг ч юм уу, тийм. Тэгвэл нэг товч байна, хоёр товч байна, гурван товч байна, дөрвөн товч байна гэдэг ч юм уу. За, төвлийн тохируулга хэсгээр нь хэдүүлээ тооныхоо өнгийг илүү тодор өөрчилж болох нь байна. Хэмжээгийн тооныхоо хэмжээ гэдүүлээ томруулж болно. За, 12 point буюу жижигэр бичигдсэн байгааг энэ 70 point ч юм ингээ бүр томруулад ирдэг ч юм уу, тийм. Иймэрхүү байдал. За, энэ цэгийнх нь хэмжээг ч гэсэн хэдүүлээ өөрчлөлт өгч. За, энэ цэгийн хэмжээг өөрчилж бол арийнх нь тооны хэмжээг өөрчлөлт гэж байна. За, энийг бол график дизайнд бол ашиглах шаардлага ерөөсөө огт байдгүй. За, ямар хүмүүс ашигладаг вэ? Photoshop програмыг дан ганц график дизайнерууд гэхээсээ илүү шинжлэх ухаанчид эрдэмтэд ч юм уу маш их ашигладаг. За, тэд нэр телескопор харсан зүйл дээр маань одоо нөгөө хідэн атом байна, хідэн спом байна гэдэг ч юм уу, тиймэрхүү зөрүүлтер тэднийг тоолохдоо маш их ашигладаг ийм зөрүүлттэй түлэж. За, биднэрт бол шаардлагатай түл бол биш байх нь. За, clear гэсэн түлийг дарчвал, товчийг дарчвал бид нар устгахчихж байгаа гэсэн. За, өнөөдөр түлээдүүлээ crop, perspective crop, за, slice, за, frame гэсэн түлийг, за, eyedropper, color sampler, ruler, за, node, за, тэгээ count гэсэн түлүүдийг хэрэглэгийг мэдэж авлаа. За, дараагийн хичээл рүү уулзтлаа. Түр баяртай.